Инкэгийнхээ найзууд нэртээ зориулаад цагаан тархи уншъя. Энэ бол одоо энэ жилийн та нарын сайн сайхан байхыг даах сайн ном. Та нар үргэлж л бурхан шашнаа сэтгэл зүрхэндээ хадгалж явж явах хэрэгтэй. За, цагаан тархи. За, баярлалаа. За, энэ ном зааснаар болох болтугай амар амгалан сайн сайхан байгаарай. Аз жаргалтай баяр хөөртэй сайн сайхан байгаарай гэдэг үгнийгээ ерөөе. За, баярлалаа.